За аймгийн засаг даргын 2017-20 оны мөрийн хөтөлбөрт орсон элэг бүтэн баян онгоцны хөтөлбөр одоо хэрэгж эхлээд 3 жил болж байгаа. За үүн тулбатаар бол манай аймагт 65-аас дээш насны 62536 иргэнийг 3 жилийн хугацаанд илрүүлэг үзлэгт хамруул ажилласан байгаа. За үүнээс бол за 52346 иргэнийг хамруулж 85% одоо илрүүлэг үзлэгийн хамрагдалтай байдлаараа бол үйл ажиллагаа зохион байгуулж явуулж байна. За Баянгор аймгийн хэмжээнд бол элэг бүтэн хөтөлбөрийг хариуцсан ажиллаж байгаа 3 эмч байгаа. Халдвартын эмч, за татрын эмч, нарийн мэргэжлийн эмчнэр ингэж ажиллаж байна. 2016 оны 12 сараас хойш нэгдсэн эмнэлгийн амбулаторийн татрын кабинетаар бол 608 хүн C вирусын хяналтанд, за B вирусын хяналтанд бол 95 хүн, за Дельта вирусын хяналтанд хавсарснаар 45 хүн ингэж хяналтанд орж эмчлэгдэж байгаа. За 608 хүнийг бүрэн эмчлэгсэн нь бол 545 хүн C вирусээ бол устгах эмчилгээнд бүрэн одоо устгах гэж эмчлэгдсэн гэсэн. За 60 хэдэн хүн бол эмчилгээг одоо үргэлжлүүлээд явж байгаа. Ингээд 20 сум 4 өрх нэгдсэн эмчилгээтэй бол илрүүлэг үзлэг эмчилгээ аншлахоо одоо хийж ажиллаж байгаа. 2017 оноос хойлоо 2 үе шаттайгаар хэрэгжиж эхэлсэн хөтөлбөр. За эхний үе шат нь бол 2017 онд 49-65 насны иргэдийг хамруулсан байгаа. За хоёр дахь үе шат нь бол 2018 онд 15-39 насны иргэдийг хамруулан ажилласан байна. За ингээ 3 оны туршид дүгнэлт хэлэхэд нийтдээ манайх нийт хамрагдах хэсэг хүн амынхаа 85% бол хамруулсан. За элэгний ахаг үрвсэлтэй C вирусын шалтгаантай өвчнүүдийн үед л C вирус устгах эмчилгээнд 3 сар ордог. За элэгний хатуурлалтай өвчнүүдийн үед 6 сар C вирус устгах эмчилгээнд ордог. За B вирусын итгэвчл өндөртэй иргэд маань элэгнийхээ одоо эхо шинжилгээнд дээр болон элэгний үйл ажиллагааны шинжилгээ, төснөлийн өнгө шинжилгээнд дээр гарсан өөрчлөлтөөс хамаарат одоо тал нь 2 жил, за дээд тал нь насан туршдаа энэ B вирусын хүчил буруулах эмчилгээнд хамрагдаж явж байгаа. За нийтдээ C вирус 3 оны туршид 3600 иргэнийг илрүүлсэн. B вирус 2800 иргэнийг илрүүлсэн байгаа. За C вирусын эмчилгээнд 3 оны туршид 1700 иргэнийг бол эмчилгээнд хамруулсан байгаа. 2019 онд 938 иргэнийг эмчилгээнд хамруулж 871 иргэнийг бол 3 сарын одоо эмийн эмчилгээнд оруулад явж байна. За энэ тав бол цааштай бол өсөөд үргэлжлээд ингэ явна. За ингээд иргэд бол яг ВЦ вирусын хяналтанд хяналтын эмчд үзүүлээд эмчлэгийг тасралтгүй хийгдснээр элэгний хавдраас бол өрчин сэргийж элэгний хатуурлалтай хүмүүс бол ямар ч байсан тэр хугацаанд бол элэгний хатуурлал зогсоод нэмэгдэхгүй. За элэгний ахаг өрөвсөлтэй нь болохоор хатуур шилжихгүйгээр ингэж бүр эмчлэгдэж байгаа. Энэ бол маш их тийм үр дүнтэй сайн эмчилгээ болж байгаа. За мөн сумынхаа эрүүл мэндийн төвийн ажил бол өрхийн эрүүл мэндийн төвийн эмч ажилчдыг сургаж талхажулж за нэгдсэн эмчлээс бол нарийн мэргэжлийн эмчнэрийг элэгний ВЦ вирус эсрэг эмч хэрхэн сургалтанд хамруулаад ингээд үйл ажиллагаа чиглүүлээд ажиллаж байна. Вирусын эмчилгээг бүрэн хийгдснээр элэгний хавдраас бүрэн өрчин сэргийлж чадчихж байгаа. За энэ элэг бүтэн хөтөлбөрийн хүрээнд вирусын оршилгоо мөн одоо вирусын эмчилгээ маань засгийн газрын хөтөлбөрөөр өнгөөр хийгдэж байгаа. Ингээд нийт хамрагдуулах зохиох 5885 хүнээс ерөнхийдөө болоод 4900 гар хүний хамруулад нийт нь 90%-аар одоо хамралтай үе явагдаж байгаа. Илүү бүтэн баян онгоцчууд гэсэн энэ хөтөлбөрт хамрагдаж ингээд өөрөөс намаг дуудаж шинжилгээнд хамруулсан. Ингээд шинжилгээнд хамрагдсанараа
үлгийн C вирустай гарсан. А ингээд өрхийн эмгийн зөвснөр одоо амбулатор дээр очиж яваа доктрын эмчийн хяналтанд ор им уусан. А ингээд имээ угаад 2 сар уусан би имээ. Яа 2 сар бүхдээ 2 сар имээ угаад хатаж татсан шинжилгээ өгөхөд миний C вирус одоо тэгэлж нойлсон байсан. Би C вирусыг үзлэх тоосон юм аа. За тэгээд 5 сая вирустэй байгаад ингээд имээ уусан. Ууснаас хойно үзсэн нойлгочихсан байсан. Ингээд баярлалаа. За энэ жил ямар ч явсан эдгэний өвчин байх уу гэж байгаа юм маш их баярлаж байна. Таалуулах шинжилгээ нь үнэгүй. Амун одоо уух юм нь бас үнэгүй. Эрүүл мэндийн даатгалаас бол танаас ингээд иргэдэд ингээд хийгдээ явж байгаа. За даатгал хүн иргэдэг бол амин сэтгэргээний өвчнөөс одоо ингэж хөрөнгө тавьж илрүүлэх үүсэл хамруулад ВЦ вирусын илрүүлээд цааш тах хэмжлэгийн тахмаар бичилж байгаа. Хүн амаараа 15-аас дээш насныхаа хүмүүсийн судалгаа гаргацсан байдаг. За тэгээд судалгааныхаа дагуу бас хүмүүсээ одоо утасныхаа дугаарыг дагуу дууддаг. Бас хүндрэлтэй талбарт байдаг. Ягаад гэвэл эрүүл мэндийн даатгалаа төлсөн төлөөгөө хүмүүс бас байдаг байгаа. За тэгээд эрүүл мэндийн даатгалаа төлсөн хүмүүсээ бол ирэхэд 100% хамруулсан. А эрүүл мэндийн даатгалаа төлөөгөө хүмүүс маань бас байдаг. За тэр хүмүүсийг бас багийн засаг даргатайгаа, аймгийн засаг даргатай ярьж, даатгалын санд одоо даалгахын төлөөлж одоо бас 200 гаруй хүн хамруулсан байгаа. Ер нь бол илгэний хавдар Монголд нэгт явж байгаа, насралтаараа нэгт явж байгаа. За энэ хавдрууд бол юунаас үүсдэг вэ гэхээр ерөөсөө ВЦ вирус, илгэний ВЦ вирусын гаралтай одоо 80-90% бол үүсэж байгаа. Халдвартын эмч болон илгэний эмчд үзүүлж вирусын эмчилгээнд орж автаа сар дутмдаа болон удирдах дутмдаа хийгдэх ёстой шаардлагатай шинжилгээг хийлгээд имээ тасралтгүй өгөх юм бол ямар ч байсан илгэний хавдраас ирсэн зэргийг бүрэн чадчихагаа. Энэ бол одоо хөтөлбөрийн маш гүрдэн харуулж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас ер нь бол улс орны ер маш үр дүнд хүрсэн сайн хөтөлбөр болж байгаа гэж зохион тэмдэглэсэн байгаа. Энэ шинжилгээнд хамрагдаагүй байсан бол одоо би илгэний C вирус дээр өвчлөөд одоо ингэ илгэний ямар нэгэн одоо юу хавдар тиймд босох магадлалтай байсан. А тийм учраас энэ хөтөлбөр тамрагдсанараа одоо би C вирусээ эмчлээд миний C вирус ингээд нойлолд би идэгсэндээ маш их баяртай байна. Ингээд аймаг орон нутгийн удам төр засгийн асууд хүмүүсийн эрүүл мэндийн төлөө үнэхээр санаа тавиад биднээс нэг удаа ингээд үн төлбөргүй ингээд эмчилгээ явуулж байгаа тул байна. Одоо ингээд яг хөөхтөл саяхан гарсан шүү дээ. Одоо ингээд элэгний ВЦ вирусын гүнзгий тэдэн жил одоо докторын дуран юу сүрэгийн эмчилгээ шинжилгээний бүх шинжилгээнүүдийг хугацаатайгаар бүгдийг заагаад гаргасан бол маш их ажилтай байна. Ардэн бүгдээр үнтэй эмчилгээ хийх чадахгүй шүү дээ. Тэгэхээр үнгүйгээр ингэж хийж байгаа төрийн бодлого аймаг орон нутгийн төрөл дэмжлэг ардамтай ингэж явуулж байгаа бол маш их барьж байгаа. Хөтөлбөрийн өрөнд хийгдэж байгаа ажлын үр дүн бас мэдээж монголчуудын болон баян онгорчуудын хэмжээнд бол илгэний хавдар бас сэргэлээд илгэний хавдар буурах энэ үр дүн бол харагдаж байгаа. Тэгэхээр иргэд та бүхэн энэ хөтөлбөрийн өрөнд бас эвтэхтэй эмчил хяналтандаа тасралтгүй үзүүлж хянуулж эмчилгээг өргөжлүүлж хийлгэж байгаарай гэж хэлсэн үг байна. Тэгээ нийт ард түмний хувьд эрүүл мэндийнхээ төлөө өөрөө санаачлаад өрхөн эмгэгтэйгээ хамтарч ажиллаад эрүүл мэндийг хамгаалж ураа гэж хэлмээр байна.